хүмүүстийн сахилгын хариуцлагыг сайжруулах журмыг баталсан. За хэрвээ албан үүргээ гүйцэтгэж чадахгүй, ажиллаа хийхгүй байгаа албан хаагч ажиллаа өгөх хэрэгтэй гэдгийг засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга зандан шатар хэлж байна. Удахгүй төрийн албаны сахилга ёс зүйн тухай хуулийг шинжлэн боловсруулж улсын хурлаар батлуулна. За ингэснээр төрийн албан хаагчийн хариуцлага ёс зүйн олон асуудал тодорхой болно гэдгийг тэрээр хэлсэн байна. Өнөөдөр засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга нийслэлд ажиллаж байгаа төрийн албаагч нартай уулзах үеэрээ иргэдийн дунд судалгаа хийхэд 93% нь нийгэм шударга биш байна хэмээн хариулсныг онцолж байлаа. Өөрөөр хэлбэл манай улсын иргэд төрдөө итгэх итгэл улам бүр буурсаар байна. Тиймээс засгийн газар төрийн албаагч нарын сахилах хариуцлагыг сайжруулах талаар шин журам гаргаж ажиллаж байгааг тэр хэлсэн юм аа. 2018 оны 32 дугаар тогтоолоороо хариуцлагын жил болоод зарсан. Сахилах хариуцлагын жил болоод зарсан. Төрдөд итгэлийг бэхжүүлж, ард иргэдэд тэг шударга үйлчилж, ард түмнийхээ итгэлийг эргэж олж авч бэхжүүлээ гэдэг ийм нэг зорилготой ажиллаж байна. Улаанбаатар хотын тамгын газрын захиргаанд иргэдэд төрийн үйлчилгээ хүргэх хамгийн том бүтц ажиллаж байна. Хотын захиргаанд харьяалагддаг 27 байгууллагын төрийн албаагч нийт 330 гаруй үйлчилгээг иргэдэд хүргэж байгаа юм а. Төрийн албаагчийн өдөр тутмын ажиллагаатай холбоотой гомдол их ирдэг. Энэ он гарснаас хойш төрийн албаны үйлчилгээтэй холбоотой 25,000 гаруй өргөдөл нийслэлд ирснийг хотын дарга танилцууллаа. Сахилгын хариуцлагын дэвшил засгийн газрын шийдвэрч чиглэл хэрэгжүүлэх цаг үеийн ажлын эрчим зүйс цогцолгоор 2018 онд засаг даргын 3 удаагийн албан даалгавар гаргаж ажилласан. Нэгдүгээр албан даалгавар нь боловсролын тухай хууль тогтоомжийн хэрэгжлийг хангах зорилгоор гаргасан бөгөөд суралцагчаас хуульд бус заагаагүй аливаа төлбөр хураамж хандив байх мөнгө татц зэрэг эцэгхэд дарамт учруулж байгаа байдлыг зогсоох. За мөн хичээл заадаг суралцагч нартай төлбөртэй давтлага өгөх, ном гарын авлага материал худалдан авахыг багшнаас хүлээн хориглох зэрэг асуудлууд тусгасан юм зөвхөн зарласан. Манай цэгийн газар бол 3 тулгуур төгжлийн болгоё зарсан. 3 тулгуур. Нэгдүгээр тулгуур нь бол эдийн засгийн реформ гэж эдийн засга сэргэнэ, энэ хямралд орсон, өрөнд орсон эдийн засга сэргэнэ гэж. Хоёрдугаард нь эдийн засга сэргээсний үндсэн дээр энэ ард иргэдийнхээ амжилт нөлөөг сайжруулъя. Энэ бүхний үндэс нь ерөөсөө сахилах хариуцлага. Хөгжсөн улс оронд төрийн албаа агч улс төрчдийн шийдвэртэй холбоотой ямар нэгэн алдаа тогтгдл гарахад тэр даруйдаа ард иргэдээс уучлалт гуйж албан ажлаасаа чөлөөлөгдөх хүсэлтэй өгч буй олон жишээг бид гадны улс орноос харддаг. Манай улс ч гэсэн ийм жишгийг тогтоохын тулд ажиллаж байгааг зандан шатар сайд хэлж байлаа. Төрийн албаны сахилах ёс зүйн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг боловсруулж удахгүй улсын хурлаар хилцүүлэхээр төлөвлөж байгааг тэр хэлсэн юм аа.